Эрхэм хүндэт ноёд хатагтай нар Apple компани дөнгөж өчтөрхөн маш хүлээлтэнд байсан iPhone 12 удаа танилцуулсан байгаа. Энэ удаагийн танилцуулганд дөрвөн төрлийн шинэ утас нэмэгдсэн байгаа. Нэгдүгürt юу гэхээр iPhone 12 mini, хоёрдугаарт iPhone 12, iPhone 12 Pro, iPhone 12 Pro Max гэсэн дөрвөн утасны талаар хэдүүлээ ярилцуулна. Тэгээ ер нь энэ жилийн iPhone дээр юу нэмэгдэж байгаа юм бэ? Юу нь хамгийн гол давуу талууд юм бэ? Ер нь үн ханш нь хит юм бэ те? Хүмүүс ер нь ямар сэтгэлдэлтэй байгаа талаар хэдүүлээ маш товчхон, маш ойлгомжтойгоор ярилцуулна. За бид ихний том өөрчлөлт бол загварын тал дээр маш том өөрчлөлт гаргасан энэ жил. Хуучин бол iPhone-ы ирмэг юу гэдэг юм өнцөггүй байсан бол энэ жилээс ахуулаад iPhone 12-аас ахуулаад буцаад iPhone 5S-ийн үеих шиг тийм ирмэгтэй яг дөрвөлжин ийм ирмэгтэй болж байгаа. Тэрнийгээс нь бол ерөнхий загвар нь хуучин руугаа буцаад явж гин гэсэн үг. Тэгээ та нар мэдж байгаа сүүл гараад удаагүй байгаа iPad Pro ерөөдөө ирмэгтэй болохоор хүмүүс бол өөрчлөж мэдчихсэн баг. Тэгээ айгүй сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр ингээд iPhone гарахын өмнө жил болго ингээд загварыг өөрчилж харуулсан бичлэгүүд гардаг ер нь интернет дээр те шууган одоо хүмүүс юу гэж ярьж байна те. Тэгээ та нар өнөөдрийн нээлтээс өмнө баг сар 2 сар 3 сар 6 сарын өмнөх бичлгүүдийг харах юм бол хүмүүс YouTube дээр амар мундаг таасан билээ. Тэгэхээр өнгөний хувьд бас шинэ өгнүүд гарсан байгаа. iPhone 12 mini болон iPhone 12 хар, цагаан, улаан, ногоон, цэнхэр гэсэн 5 өнгөөр гарч байгаа бол iPhone 12 Pro болон Pro Max нь хөх, алтлаг, саарал, мөнгөлөг өнгө гарч байгаа. Дараагийн нэг том шинжилгээний зүйл нь юу вэ гэхээр iPhone-ы шилэн дийлэгдсэн ceramic shell гэдэг нэртэй технологиор хийгдэж байгаа. Ерөнхийдөө энгийнээр хэлэх юм бол маш нарийн хийцтэй одоо технологи. Тэгээ хамгийн гол үр дүн юу вэ гэхээр өмнөхөөс 4 дахин илүү бат бөх чанартай болж байгаа. Ер нь бол юу гэдэг iPhone-ы юу бол дийлэгц бол дандаа асуудал байсаар ирсэн. Надад уулзсан iPhone-д хүмүүсийн бараг тал нь ямар нэгэн байдлаар утасныхаа дэлгэц нь харахаа байдаг. За энэ бол ерөөхдөө сайн байдаг тийм үү. Дараагийн солилцсон зүйл нь юу вэ гэхээр дэлгэцнүүдийн хэмжээнүүд байгаа. Ерөөхдөө өмнөх загваруудаасаа багаар томорсон байгаа. iPhone 12 mini бол 5.4 инч дэлгэцтэй. iPhone 12 бол 6.1 инч. Тэгээд iPhone 12 Pro бол 6.1 инч. Тэгээд iPhone 12 Pro Max нь 6.7 инч гарснараа ерөнхийдөө бүх цаг үеийн хамгийн том iPhone гарч байгаа маа гэсэн. За дэлгэцийн тал дээр зөвхөн хэмжээ нь бол сайжраагүй. Хэмжээс гадна чанар нь бас хөөрхөн сайжирсан байгаа. Super Retina XDR display буюу аюу сүртэй нэртэй. Тэгээ ерөнхийдөө л юу вэ гэхээр OLED дэлгэцтэй болж байгаа. Тэгээ OLED дэлгэцлэр зарим хүмүүс сайн мэдгүй ч магадгүй. Тэгээд миний хувийн туршлагаас үзэх юм бол телевизэн дээр бол OLED бол аюу нэлээд нөлөөлдөг. Яг дэлгэцний хар бараан өнгөнүүд бол яг нүдэнд мэдтгүүц маш тод. Утсан дээр бол яах юм мэдэхгүй байна. Тэгээд утсан дээр ямар ч технологи бол шинжлэгдсэн маш сайн мэдээ. За дараагийн шинжлэгдсэн зүйл нь бол 5G мэдээж 5G-г бол нэлээд маркетингтаа энэ жил бол нэлээд түлхэж өгсөн бол харагдчихлээ. Энэ жилийн гарч байгаа шинэ iPhone-ууд бол бүгдээрээ 5G-тэй бол холбогдож ажиллана. Тэгээ 5G-ийн талаар бол хэдүүлээ янз бүрийн хил амуудыг бол ярьсан. Тэгээ яг нээлтэн дээр бол яг Америкийн 5G-г хариуцсан Verizon гэдэг компанид бол хамтарч байгаагаа зарласан. Тэгээ тайзан дээр бол Verizon-ы захирлан гарч ирж ерөнхийдөө ингээд хамтарч байгаа гэдэг. I want to thank you and the whole Apple team for a fantastic collaboration leading up to this historic moment. Технологийн давцсандах одоо аюул том хамтран ажиллагаа гэдэг Verizon, Apple хоёр хамтарч байгаагаар бол танилцуулагдсан. Тэдний сонирхолтой зүйл юу байсан бэ гэхээр нээлтэн дээр 7 өөр төрлийн одоо HD live stream үзэж 5G интернет хүлээн авах хүчээ одоо юу гэдэг гайхуулсан. Тэгээ 5G-ний талаар манайхаа нэг зүйлийг ойлгох хэрэгтэй шүү. 5G биш үү? Америкт хүртэл 5G дийлэнх мужуудаараа ашиглалтанд ороогүй байгаа. Гэхдээ мэдээж антин байршуулах гэдэг юм уу те. Сүрлүүлэлтийн ажлууд бол явсаар байгаа. Яс юм дээр юу гэхээр хэрвээ та 5G-нд ач холбогдол өгж байгаа бол эхлээд хаана амьдрдгаа тодорхойлох хэрэгтэй. Хэрвээ та Монголд байгаа бол ойрын хэдэн жилдээ бол 5G бол орох болоогүй. Нөгөө талаараа хэрвээ та энэ утсыг үнэхээр олон жил барина гэж бодож байгаа бол яг нь 5G-д ач холбогдол өгөхөд бол гимгүү. Юу хэлэхэд байна вэ гэхээр та өнөөдөр 1000 5G-т гарууд судалдаж авсан ч гэсэн тэр 5G-гээ та дэлхийн дийлэх газруудаар өнөөдрийн байдлаар ашиглах боломжгүй шүү гэдгийг сануулж байгаа шүү. За дараагийн өөрчлөлтсөн зүйл юу вэ гэхээр A14 чип гарч ирсэн байгаа. Өмнө нь A13 байсан. Тэгээд дараагийн одоо түвшнийхаа хурдандаа очсон гэсэн. Энэ чип бол 6 цөмтэй. Тэгээд Apple мэдгэж байгаа бол GPU, CPU хоёр нь хоёулаа 50%-аар хурдан нэмэгдсэн гэж байгаа. Утасны чип сайн байснаар бол утас илүү хурдан, уян хатан ажиллана. Тэгээд чип сайжирснараа
бас iPhone 12 дээр камер нас хөөрхөн сайжирсан байна. iPhone 12 mini болон iPhone 12 2 камертай, wide болон ultra wide гэсэн 2 камертай байна. Тэгээд нарийн тон үзүүлэлтийн хувьд бол ерөөдөө өмнөх iPhone 11-т бол ойролцоо. Тэгээд ерөөдөө хамгийн том өөрчлөгдсөн зүйл нь юу вэ гэхээр харанхуй зураг авах технологи нь бол илүү сайжирсан байна. Apple-ийн хэлснээр бол night mode нь бол өмнөхөөсөө 27%-аар харанхуйд илүү чанартай зураг авдаг болсон гэсэн байна. За тэгээ мэдээж iPhone 12 Pro, 12 Pro Max нь болохоор wide, ultra wide, telephoto гэсэн 3 камертай. Тэгээ камерны видео бичлэгэн дээр бол Apple нэг том нээлт хийсэн нь болохоор дэлхийн анхны Dolby Vision гэдэг технологиор одоо бичлэг хийдэг болсон байгаа. Тэгээ Dolby Vision гэхээр ерөнхийдөө дуу дүүсний тал дээр дараагийн түвшинд орж арай бодтой болсон гэсэн. Тэгээ мэдээж 4K бичлэг 60 фреймээр гэсэн одоо чанартай бичлэг хийх чадвартай байгаа. Тэгээ үүнээс гадна камерын дээр бас нэг том технологи нэмэгдсэн байгаа. Энэ болохоор юу гэхээр LiDAR гэдэг ерөнхийдөө орчин тойрныг сканердэг тийм одоо технологи камер дээр нэмэгдсэн байгаа. Тэгээ энэ LiDAR нь болохоор зөвхөн Pro Max 2 дээр нэмэгдэж байгаа. Энэ технологи бол хоёр том давуу талтай. Эхнийх нь давуу тал нь юу гэхээр харанхуй зураг авах чадвар нь илүү сайжирна гэсэн үг. Зөвхөн дүрснээс гадна одоо ингээд яг биетээр нь одоо камер өөрөө ингэж орон зайг мэдэрдэг болсон гэсэн үг. За хоёр дахь давуу тал нь бол аюул сонирхолтой. Тэр нь болохоор юу вэ гэхээр AR буюу Augmented Reality гэдэг нэртэй сканер бий болсон байна. Энэ бол ирээдүйд бол маш олон талаараа хэрэг болох технологи гэж би хувьдаа харсан. Өөрөөр хэлбэл камерын дээр байгаа дүрсийг эсвэл камерын дээр байгаа одоо орон зайн дээр ямар нэгэн дүрс нэмээд ямар нэгэн битийг хөдөлгөх ч юм уу тиймэрхүү үйл явц хийхэд бол аюу амар болж байгаа гэсэн үг. Үүнээс гадна iPhone анхны удаа iPhone 12 Pro болон 12 Pro Max 2 нь хоорондоо камерны жижигхэн ялгаар гарч ирсэн байна. Тэр нь болохоор telephoto гэдэг одоо тэр 3 одоо линзийнх нь нэгэн дээр нь нэг нь 2.5-аар нэг нь болохоор 2-оор iPhone 12 Pro нь 2-оор Pro Max нь 2.5-аар арай илүү зүүн хийнэ гэсэн үг. Өмнө нь iPhone 11 дээр бол iPhone 11 Pro Max 2 бол яг ижилхэн камертай байсан бол дэнжлээс бол Pro Max нь жижигхэн ялгаагаараа Pro-гоос илүү болж гэсэн. Үүнээс гадна камер дээр нэг хөөрхөн шинжилгээ хийсэн юу вэ гэхээр sensor shift гэсэн технологи. Энэ болохоор юу вэ гэхээр дөрвөлтийн эсрэг камерны линз нь шилжиж одоо яг бичлэг хийж байхад дөрвөлтийг багасгах гэсэн үг. За дараагийн нэг шинэ зүйл юу байсан бэ гэхээр MagSafe гэдэг технологи эргэж ирсэн байгаа. Эргэж ирсэн гэдэг нь бол энэ хуучин Mac-ууд дээр энэ технологи байсан. Одоо би танарт харуулъя. Миний Mac дээр бол одоо чинь MagSafe гэхлээр одоо ингээ ойр тулахаар соронзоор ингэж өөрөө ингэж татдаг. Тэгэд энэ давуу тал нь юу вэ гэхлээр одоо ингээд залгаатай үед хүн одоо хөлөөрөө цохох ч юм уу те тэх үед ингээд өөрөө ингэж салдаг ингээд ийм технологи байгаа. Соронзоороо холбогдно гэсэн үг. Тэгээ iPhone дээр болохоор энэ технологи нь яг утасныхаа арталт нь соронзоор одоо кейс эсвэл юу гэдэг цэнэглэгч одоо жижигхэн төрөвч гэх мэтчлэн зүйлсийг шууд ингээд iPhone дээр соронзоор наах боломжтой болсон байгаа. За тэгэхээр iPhone 12 дээр шинжлэгдсэн технологиудыг хэдүүлээ сая ярьлаа. Гэхдээ ер нь ингээд анзаараад байх нэ хүмүүс бол эрэг талаас илүү сөрөг сэтгэлүүд нь бол аюу их байгаа. Тэгэхээр хэдүүл одоо яах вэ гэхээр iPhone 12-ийн одоо сөрөг сэтгэлүүд буюу дутагдлууд гэж болохоор зүйлийн талаар ярилцъя. За тэгэхээр утасны загвар дээр нэг сөрөг тал нь юу вэ гэхээр одоо утасны notch гэж ярьдаг тийм үү. Энэ дээдлийн selfie камерны хүрээний хар хэсэг. Тэгээ хүмүүс бол iPhone-ийн энэ тал дээр аюу хоцрогж байна гэж шүүмжилсэн байгаа. Одоо чинь Samsung дээр жишээ авах юм бол тэр notch нь бол аюу жижигхэн болоод тэрний шинжлэхтэй илүү дэлгэцний зайн бол томроод байгаа. Тэгээ өөр зарим загвар дээр бол энэ notch байхгүй бүр ингээд тэр чигтээ дэлгэц гаргасан туршил гарсан байгаа. Тэгээ энэ жил хүмүүс iPhone-ыг notch дээр ямар нэг юм хийх байхаа гэсэн хүлээлттэй байсан. Тэгээ яг өмнөх одоо тэр хар өргөн гэж хэлж болохоор хүрээ нь бол яг тэр чигтээ байсан. За дараагийн ярил зүйл бол маш их сөрөг сэтгэлийг бол дэгдээс. Энэ болохоор юу вэ гэхээр утасны дэлгэцний refresh rate байгаа. Refresh rate гэхээр утасны одоо хөдөлгөөний уян хатан байдал гэсэн үг. Тэгээ өнөөдрийн зах зээл дээр цоошнэр гарч байгаа утаснууд бол бараг дийлэнх нь 120 Гц-ээр ажиллаж байгаа. Энэ жилээс бол iPhone-ыг 120 Гц рүү орох байх гэж бодсон чи яг л нэг хуучин 60 Гц-ээр бол iPhone 12-ууд гарч ирсэн. Тэгээ би өөрөө бас гайхаад энэ хүмүүс ягаад refresh rate-н дээр 120 Гц-нэр тэгж их анхаарал хандуулаад байгаа юм болоо гэж би өөрөө дэлгүүр орж Samsung-ийн 120 Гц-ийг бол ингэж дэлгэснээр ингэж орлож туршилт хийсэн. Тэгээ тэр бол яг камер дээр мэддэхгүй ч гэсэн яг ингэ хэрэглээнд бол
бас нэлээд мэдчихжээ. Тэгээ та хэрвээ 120 Гц-тэй дийлсэн гэж ашиглаж байгаад 60 Гц орох юм бол ялгааг нь бол амар мэдтгэхэр юм бэлээ. Тэгээ та нар боддоо iPhone 12 бол бас хямдхан утас биш тийм. Одоо Pro Max нь бол 1000 хэдэн 100 доллар. Энд бол одоо жишээ нь Европт бол 1000 хэдэн 100 евроор гарч ирнэ. Тэгээ 2020 онд тийм үнэтэй утас авч байгаа юм бэжиж 120 Гц байхгүй 60 Гц-ээр авч байгаа нь бол хүмүүст бол ер нь таалагдаагүй. За дараагийн сөрөг сэтгэл бол хүн болгонд хамаатай, гар утас хэрэглэдэг хүн болгонд хамаатай. Тэр нь болохоор юу вэ гэхээр батарей байгаа. Apple-д өгчдөр танилцуулган дээр батарейны талаар ерөөсөө яриаггүй. Жил болгон батарейг бол батарейд бол маш их ач холбогдол өгдөг. Энэ жил бол батарейны талаар юу ч яриаггүй. Тэгээд энэ бол мэдээж шалтгаантай байсан. Тэгэхээр сонирхолтой нь юу вэ гэхээр Apple компани түүхэндээ анх удаа өмнөх загвараасаа муу батарей хийсэн байна. Тэгээд хэдүүлээ өмнөх iPhone 11 Pro Max-тай харьцуулах юм бол өмнөх батарей нь 3969 одоо мАh батарейтай байсан бол энэ жил 12 Pro Max нь 3687 буюу бараг 200 мАh-аар бол багассан байгаа. Тэг яг ч муу хэлэхэд бол бас хэцүү. Энэ бол тиймч бага одоо мАh биш, зүгээр л өмнөх загвараас бол багассан энэ жил аягүй сонирхол татсан байгаа. Тэгээ дараагийн нэг сөрөг гэж хэлж болохоор зүйл гэхээр энэ бол бүр яг тэгтээ 100% сөрөг бол биш. Тэр нь болохоор юу вэ гэхээр одоо та нар шинээр гарч байгаа iPhone 12 авах юм бол дотроо хуучин бол цэнэглэгч чихвч 2 байдаг байсан бол энэ жилээс ахуулаад чихвч болон одоо цэнгэлчний адаптер гэж ярьдаг те тэр дөрвөлжин 2 байхгүй болж байгаа. Тэгээ хайрсны хэмжээ бол илүү нэмгэн болсон байгаа, жижигхэн болсон байгаа. Тэгснээр бол Apple-ийн мэрэгж байгаагаар бол илүү байгаль дэлхийд илүү ээлтэй. Яг бол хүмүүс бол аль хэдийн чихвч цэнгэлчдүүд нь бол байгаа. Тийм учраас хайрсан дахиж хийх шаардлага байхгүй гэж дүгнсэн байгаа. Тэгээ энэ сөрөг тал нь юу вэ гэхээр мэдээж хүн болгонд iPhone-ы чихвч цэнгэлч бол хуучин байж гэн гэж байхгүй. Тэгсэн мөртлөө ачаалттай нь юу вэ гэхээр хайрсанд нэг юм утас байгаа. Тэр нь болохоор USB Lightning, USB-C холболттой юм холбогч байгаа. Тэр бас нэг бодлын хачиралтай. Яг л тэр холбогч бол дийлэн хүмүүсийн хэрэглэдэг одоо энгийн USB одоо ийм USB-нд бол залгаж болохгүй. Сүүлийн үеийн Mac-уд бол USB-C-тэй. Тэгээд тэр нь залгаж хэрэглэх цэнэглэх боломжтой гэсэн үг. За гэх мэтчлэн ер нь бол маш их сонирхолтой нээлтүүдийг бол iPhone 12 хийсэн. Гэхдээ түүнийгээ дагаад сөрөг зүйлс ч гэсэн бас багахгүй байна. Тэгээ үнийн хувьд ярилцах юм бол iPhone 12 mini $699 бол гарч байгаа. Тэгээ iPhone 12 бол $100 илүү $799. Тэгээ iPhone 12 Pro 999-ээс эхэлж байгаа бол 12 Pro Max 1099-ээс одоо үн эхэлж байгаа. Гэтэ үүний хувьд бол их дайжгүй. Яа тэгэхээр энэ болохоор яг өмнөх iPhone 11 гарч ирсэн үнэтэйгээ бол адилхан байгаа. Тэгээ түүнээс гадна iPhone 12 mini бол аюу сонирхол татж байгаа 699-лээрээ бас аюу боломжийн үнэтэй. Яагаад боломжийн гэж байгаа болохоор дийлэн үзүүлэлтүүд нь буюу одоо юу гэдэг нь cheap одоо камерны хитгэн төрлийн үзүүлэлтүүдээс бус нь бол дийлэх нь бол адилхан байгаа. Тэр бас 699-ийн сүүлийн үеийн чип хурдыг ашиглаж одоо хэрэглэнэ гэдэг бол энэ бол аюу давуу яг дундаж хэрэглэгчдийн хувьд бол аюу давуу сонголт. За тэгээд ерөнхийдөө guys iPhone 12 эргэн тойрны одоо чухал мэдээллүүд гэвэл ийм байна. Тэгээд iPhone 12-оос гадна нэг шинэ бүтээгдэхүүн зарласан юу гэхээр Apple HomePod гэдэг нэртэй жижигхэн спикер байгаа. Энэ жижигхэн спикерийн давуу тал нь юу гэхээр өөр дээрээ чиптэй тэгэхээр ухаалаг гэсэн үг. Ерөнхийдөө өөр дээрээ Siri-тэй дуу сонсч болно, podcast сонсч болно. iPhone-той холбогдохдоо илүү амар. Тэгээд түүнээс гадна хоёр ийм жижигхэн спикер аваад хоёр талд тавьчихаар хоорондоо ингэж холбогдож стерео холбогддог. Тэгээ үүний хувьд гэсэн тийм бас үнэтэй биш $99 байгаа. Авсаархан ухаалаг. Наад бол дайжгүй санагдсан. Яг тэр хүсэн үеийн дуу хоолой командны технологи бол маш хөгжиж байгаа. Alexa юу гэдэг нь те Google-ийн бас нөгөө Google Assistant байна. Bixby гэх мэтчлэн энэ бүх том өөрчлөгч нар нь энэ спикер дээр дуун дээр тохирсон технологи хийгээд талаар Apple бол мэдээж хийхээс өөр аргагүй. Тэгээ энэ гэсэн аюул дайжгүй алхам болсон гэж бодож байна. Тийм бас guys iPhone 12-ийн биштэй гарч байгаа хугацаанд бас хоорондоо өөр байгаа шүү заяа. 10 сарын 16-нд буюу баг өнөө маргаашгүй iPhone 12 Pro болон iPhone 12 2-ын захиалга эхэлж байгаа юм байна. Тэгсэн мөртлөө 11 сарын 6-наас хулаад iPhone 12 mini болон iPhone 12 Pro Max 2-ын захиалга авч байгаа юм байна. Тэгэхээр дөрвөн утас бол 2-2-ороо өөр цаг үед захиалга нь эхэлж гин гэсэн үг. За тэгээд өчтөрийн Apple-ийн гаргасан танилцуулгаас чухал зүйлсийг та бүхэн түүгээд ярьлаа. Тэгээд цаашдаа ч гэсэн ийм гоё өндөр хүлээлттэй байгаа технологийн мэдээллүүдийг таард хүргэж явах болно. Тийм учраас лайк гаргах юм мартаарай. Тэгээд дараа юмсаар уулзлаа. Түр баярлалаа залуусаа.